Яагаад манай сургуулийг сонгох ёстой вэ? Ээж шаардахгүй. Та богино хугацаанд буюу 1.5 жил суралцаж төгсөөд техникийн боловсролын дипломтой болно. Бас диплом. Та техникийн боловсролд ороод төгсөөд өөрчлөлөн техник технологи сургуулийн бакалаврын ангид 2.5 жил суралцсан хоёр дипломтой болох боломжтой. Чадварлаг төгсөгчид. Төгсөгчдийн 85% төгсөөд шууд мэргэжлээрээ ажилладаг. Суралцсанаа цахилжих боломжтой. Дотоодын топ компаниудад төдийгүй Япон улсад үйлдвэрлэлийн дадлаг цалинтай байдаг. Сургуулийн дадлагын газар. Бид сүүлийн үед дэвшилтэт техник технологиг дадлагын газруудаа ашигладаг. Сургуулийн төлбөр. Их дээд сургуулиудын дундаж төлбөрөөс хоёр дахин бага. Суралцагч бүрд тэтгэлэг хамрагдаг. Сургуулийн суралцагч бүхэн сар бүр 20,000 төгрөгийн засгийн газрын тэтгэлгийг хамруулан мөн аж ахуй нэгж байгууллагын тэтгэлэг төлбөрт хамрагдах боломжтой. Дугуйлан лэптоп. Оюутны өөрсдийн дэмжсэн сакс, раки, хөл бөмбөг, гар бөмбөг мөн мэргэжлийн хичээлдээ төрөл бүрийн төлөв бүр тэтгэлтэй ажилладаг. Эсэлтийн бүртгэл эхэллээ. 2025 оны 5 сарын 1-ээс 9 сарын 1-ийн хүртэл тул та амжиж бүртгүүлээрэй.